Монголын боловсролын хуулийн зорилго нь зөвхөн төлөвшүүлэх, зөвхөн сурах л ийм л зорилготой шүү дээ. Монголчууд ярьдаг шүү дээ, хүнээр хүн хийх ухаан гэж. Энэ бол их том ухаан байхгүй юу? Тэгээ Монголын энэ ухааныг тээж ирсэн. Одоо Монгол бичиг, Монгол соёл уламжлалыг тээх чинь би энэ 3.3 сая эрдэмтэн гэж харж байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нар зөвхөн энэ боловсролын байгууллагын нэг 600, 800 мянган хүүхдийн хүрээнд, нэг 40-50 мянган багш нарын хүрээнд тарж болохгүй юм байна мэл та. Тэр одоо бид нар ч Монгол өчгөө сурах нь 3.2 сая иргэдийн үндсэн үүрэг үст. Ёс уламжил, зан жаншлаа одоо тээх үүрэг нь бид нар 3.2 сая иргэний үүрэг үст. Тэгэхээр үндсэндээ бол энийг үндэсний хэмжээний юм хөтөлбөр одоо болгож явуулах л хамгийн чухал, амин чухал байна. Тэр тусмаа бол би энэ төрийн албанд зүтгэж байгаа. Одоо төрийн албанд юу дутагдж байгаа? Төрийн албанд ёс зүй, энэ нинжин сэтгэл, энэрэнгүй сэтгэл дутагдж байгаа шүү дээ. Ард иргэдтэйгээ илүү зөөлөн харьцах. Эн чинь агаар ус мэт хэрэгтэй байна шүү дээ. Одоо ингээд төрийн албыг өөрчлөх гэх юм бол би үнэхээр энэ төрийн албаа хавчдын сэтгэл зүрхний боловсролыг өөрчилж ижил Монголын төрийн албыг өөрчлөгдөх юм байна л гэсэн итгэл үнэмшилтэй хүн. Тэгэхээр зайлшгүйгээр одоо энэ Монгол улсын энэ бидний санаачилж байгаа сэтгэл зүйн боловсролын асуудал бол магадгүй Монгол улсын их хурлаас батлсан нөгөө авилгалтаа тэмцэх үндэсний хөтөлбөр гэж байдаг. Хүн бүхэн дагж мөрдөх ёстой хөтөлбөртэй адилхан ийм хөтөлбөр байх ёстой гэж ойлгож байгаа юм. Энэ танхимаас шударгаас эхэлнэ гэдэг шиг яг энэ улсын их хурлын энэ танхимаас сэтгэл зүйн боловсрал эхлэх ёстой. Сэтгэл зүйн боловсролын мандал эхлэх ёстой гэж би ойлгодог. Яг энэ хуулийг хийх гэдэг хоёрын гол шалтгаан бол ерөөсөө энэ орчин үеийн боловсролын чиг хандлага бол гурван зүйл дээр их онцгой анхаардаг бас юм байна л гэж. За нэгдүгürt нь бол оюун санааны боловсрол хэрэгтэй. Хоёрдугарт нь сэтгэл зүрхний боловсрол хэрэгтэй. Гуравдугарт нь бие биологийн боловсрол гэж ийм гурван боловсролын одоо алтан гурвалжин гэж л ярьдаг юм байлээ л энэ боловсролын салбарах. Тэгээ чааштай бол ингээд энэ бүх улсад одоо бидний хөг дуурайгаад хөгжих гээд байгаа энэ улс орнууд чинь дунд сургуулийнхаа боловсролын агуулгад Америк нэгдсэн улс, Канадын зарим сургуулиуд дээр орж энэ та орж үзэр. Солонгосын сургуулиуд дээр яг ингээд тустай энэ emotional intelligence гэж нэг яриад байгаа шүү дээ, тийм ээ. Зөвлөгөө сэтгэл зүрхний одоо боловсрол хүмүүсийн төлөвшлийн асуудал юм да. Тэгээ бид нар чинь илүү одоо ингээд нэг юм ихтэй сургууль төгсөөд ирсэн хүүхдүүдтэй ингээд харьцахт бол хүндрэлтэй шүү дээ. Тэр хүмүүс чинь нэг диплом өргөлдсөн л улсууд байгаад байгаа. Тэгэхээр манай энэ боловсролын тогтолцоо бол ихтэй сургуулиудын боловсролын тогтолцоо бол хүнд илүү диплом өгөхөөс диплом өгөхөд хүрүүлж хараад байдаг. Диплом өргөлсөн хүнийг бид нар өнөөдөр одоо боловсролтой хүн гэж энэ хэмжүүрээр хэмжигдэх хүндрэлтэй шүү дээ, тийм ээ. А тэгэхээр бидний энэ хийх гээд байгаа энэ гол асуудал бол одоо бид нар чинь саяхан энэ 2050 он хүртэлх Монгол улсын алсын хараа, за 5 жилийн Монгол улсын хөгжүүлэх үндсэн чиглэл, за эх 4 жил одоо засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр энэ боловсролын салбарын шинжилтийн асуудал энэ манай мөрийн хөтөлбөрийн хамгийн том хэсэг байна. Тэр дотроо өнөөдөр энэ хүнээр хүн хийх энэ дунд сургууль төгсөөд гарч байгаа хүүхдүүд нэг амьдралдаа нөхөл алдахгүй байх энэ чиглэлүүд энэ боловсролын салбарын өөрчлөлтүүд нь явах ёстой гэж ойлгож байгаа. Сэтгэл зүйн боловсролын тухай энэ хуулийн асуудлын концепц бол зөвхөн энэ ерөнхий боловсролын дунд сургууль, ихтэй сургуулиуд сурж байгаа нэг 850 мянган хүүхдийн асуудал биш л дээ. Өнөөдөр энэ Монгол улсад 18 нас хүрсэн 2.2 сая иргэн байна гэж байна. 2.2 сая иргэн. Тэр энэ иргэдийн л асуудал байхгүй юу? Өнөөдрийн энэ нийгэмд үүсэж байгаа хүчирхийллийн асуудлууд, энэ гэмт хэргийн асуудлууд, ингээд нийгмийн талцал хуваагдлын асуудлууд, энэ бүхэн бол энэ сэтгэл зүйн боловсрол, сэтгэл зүрхний боловсрол дутсан ийм л зүйлээс болж байгаа л шалтгаалж байгаа асуудлууд юм байна л дээ. Тэгэхээр одоо үндсэндээ энэ төрийн албанд зүтгэж байгаа 200 мянган хүмүүс ч гэсэн хамаатай асуудал гэж бодож байгаа шүү, тийм биз дээ Батэрд нь гүшүүнэ, тийм ээ. Гүр төрийн албаны тухай хууль одоо тодорхой заалтууд ч гэсэн яванда би орох ёстой гэж ойлгож байгаа. Энэ төрийн албаныхан бол хүнлэг, ёс суртахуунтай, зан харилцаа сайтай ийм байх ёстой гэж ойлгож байгаа шүү. Тэгэхээр сая улсын их хурл дээр одоо ёс зүйн дэд хорооч ёс зүйн бүр байнгын ороо байгуулж бий дааж гаргалаа шүү. Тэгэхээр нийгэм бол нийгмийн хөгжлийн үндэс бол энэ ёс зүй шударгаас хүн чанар дээр л үндэслэл ийм л нийгмийн төлөө бид нэр хүнлэг ардчилсан нийгмийг байгуулахын төлөө зорж байна. Тийм учраас энэ бол зөвхөн одоо нэг ерөнхий боловсролын дунд сургуулийн боловсролын хуулийн хүрээнд чийдэгдэх асуудал биш юм а. Энэ магадгүй үндэсний нөгөө Монгол бичгийн сэргээх үндэсний хөдөлгөөн гэдэгтэй адилхан ёс уламжил, зан жаншлаа сэргээх үндэсний хөдөлгөөн гэдэгтэй адилхан ийм үндэсний хэлбэрийн үндэсний хөтөлбөр маягаар одоо явагдах, томьёологдох ийм л учиртал ажил юм байлаа л дээ. Боловсролын салбарт оногдож байгаа нэг хэдэн төрөгнөөс хомслоод энэ хэдэн төрөгнөөс чангаагаад ингэж байхгүй.
энэ бол нийгмийн үүрэг хариуцлагын хүрээнд хийх төстэй ажлууд. Байгууллагуудын одоо хөгжлийн хөтөлбөрүүд, сургалтын хөтөлбөрүүд гэдэг ингээд зөндөө төсөв мөнгө зөндөө байна шүү дээ. Төрийн байгууллагууд зөндөө байна, хувийн байгууллагууд зөндөө байна, байгууллагын хөгжлийн төсвүүд хүнээ сургадаг. Тэр энэ чиглэл рүү ер нь хувийн болоо төрийн байгууллагууд ч одоо ингээд энэ эрг сэтгэл зүй хүний төлөвшлийн асуудал, энэ emotional intelligence сэтгэл зүйн төлөвшлийн асуудлуугаа ингээд байнгын сургалтууд хийдэг л ийм сайн жишгүүд бий болцсон юм байна л.